Улсын хурлын гишүүн болтын бий төлөөлөгчийн газраас санаачлахаар хаан улс төрийн иргэдтэй нийслэлийн цэц дарга Батуул болон гэр хорооллын үгшлийн газрын удирдлагууд хаан улс төрийн иргэдийн төлөөлөгчтэй хурл олон цэц дарганы хамгийн газрын удирдлагууд уулзаж иргэдэд тулгамдж байгаа асуудлын талаар ярилцаж хэрхэн шийдвэрлэх талаар зөвлөлтлөө. Хаан улс төрийн бид хамтсан мөрийн үйлдвэрлэлд бүтэн багаараа ажиллаж байгаа. Улсын хурлын гишүүдтэй нийслэлийн удирдлагууд нийслэлийн төлөөлөгчд дүүргийн удирдлагууд иргэдийн төлөөлөгчд бид бол өнгөрсөн хугацаанд хийсэн ажлынхаа тайлан давхин зэрэгцээ одоо яг өнөөдрийн тулгуурсан тийм иргэд бүгдийн одоо шаардж байгаа хүлээж байгаа бидний одоо мөрийн үйлдвэрлэлд гол асуудлууд ялангуяа иргэдийн одоо төгтөө тухтай оршин суух нөхцөлийг сайжруулах тийм гэр хоолыг орон сууцтай гэр хоолыг дэд үзүүлэх ер нь бол дүүргийн дэд үтсийг шин шатнд гаргах иргэдийн нийгмийн асуудлыг шийдвэрлэх гэдэг энэ одоо чухал чиглэлээр бол бид өнөөдөр энэ хүү том ярилцлагыг хийж байна. Одоо бол одоо нийт бол 1000 гаруй одоо иргэд сонгогчд ирсэн байгаа. Дээр нь одоо интернетээр бас 2000 гаруй сонгогчд одоо бас хамт байна мэдээтэй. Тэгэхээр энэ хилцүүлгийн дүнд бол үнэхээр одоо иргэд нэг талаас зөв мэдээлэл авна, бодит мэдээлэл авна. Хоёр талаас цаашаа одоо хамтарч хийх ажил өнөөдөр одоо тулгарч байгаа асуудал хамтдаа шийдвэрлэх хэрэг сайхан болцоо бүтнэ. Энэний цаана бол эцэст ганц хамт дуусах чинь нийт нийслэлийн асуудал, нийт Монгол улсын асуудал өөрөө бол бас шийдэгдэх дөхөн болно гэж бодож байна. Улс төвөр нийслэлийн засаг дарга Батуул буян тухай цогцлбор нисэх яармаг шувуун фабрикийн чиглэлийн автоцам гээд хаан уулд дүрэгт бүтээн байгуулалт эд өрнөж хөгжиж байгааг онцлсан юм а. Хаан улсууд та бүхэн өнгөрсөн жилээ Улаанбаатар хотын бүтээн байгуулалтыг дэмжиж хитээгээр одоо үлцэд биогийн чиглэлд байсан иргэдийн хувьд их амаргүй байсан ч гэсэн төвчээр зааж энэ өнгөрсөн жилийн бүтээн байгуулалтыг одоо явуулахад үнэхээр одоо сэтгэл зүрхээ гаргасантай юуны өмнө зориу талхлаа илэрхийлье гэж хэлмээр байна. Тэгээд мэдээж бүтээн байгуулалтын ажил бол одоо манай хаан улсуудын хүчин зүтгэл тэдний ойлголт одоо дэмжсэний үр дүнд явагдсан. За би тэр бүгдийг энд одоо нуршид тайлбарламаргүй байна. Одоо та бүхэн болвол ерөөсөө нүдэн дээр одоо явсан үйл ажиллагаа одоо тэр замууд өргөдөх шинээр байгуулсан одоо уул зуруудаа шинчилж өргөдөж байгуулсан орон сууцны хорооллууд барьж эхэлсэн гих мэтлэнгээр одоо үнэхээр өргөн далаацтай үйл ажиллагаа явсан. Хаан улс төрийн иргэд оршин суугчид буян тухай цогцлбарт хэрхэн орох, газраа хэрхэн өмчлөх талаар нэлээдгүй сонирхож, мөн цаашид гэр хорооллыг орон сууцчлуулах ажлыг эрчимжүүлэхийг хүсэж байла. Өндөрлөх гэдэг байна. Бидний зоогоо мэдээгээр бол тоос бодлоо. Одоо яг энэ тоогоо ингээл энэ таван сар гэж хийчих юм байна. Хэм бол одоо шинхэн зам юуны зам бол цайгуулж. Сая Батуул хэлдэг тэр тун зүв одоо гадаад орнууд тэгдэг юм. Тэр чайхын технологи, Германы технологи судалсан байл та. Тэгж хийдэг байхгүй тэр зам мамайг. Тэр зүв. А тэгээ одоо өшөө яруу зөндөл одоо юм байна да. Зам бол яг уу сайхан болсон шүү дээ. Сайн тавигдсан байгаа тийм. Одоо дахиад 50 л гэж тэгээд гайгүй тавих болох гэж бодож байна. Яг уу би бол нэг хотод нэг 50 гаруй жил амьдарч байгаа хүн. Гэхдээ энэ жишээ шиг одоо энэ юунд бүтээн байгуулалттай он төлөвтэй тааралцсангүй. Ер нь бол одоо энэ 120 мянгатыг л анх барьж явах гэсэн үг нэхэл баригдсан. Тэгээд энэ жилийн хувьд бол маш хурдан буян тухай зохицуулалт яг энэ шиг л одоо юу үлтер энэ засмал зам тавилаа одоо нэмэлт хөшлөж хийж байна. Энэ сайхан юм. Энийг бол бүтээн байгуулалтын харлаа бидний.